За хамгаалтын албаныхан нөгөө манай бас эрдэмтэн докторуудыг шалгаж байгаа одоо орж ирнэ гэдэг. Эдгээр байна. Ах орж ирж байгаа хаа. Яг одоо шалгаад орж ирж байгаа юм чи. Сайн байна. За маск байна. Энд над байгаа маш. За энэгээр яч туу. За ингээд өнөөдөр та бидний өвслийн зүгээс улсын хурд байгаа төлөөлөл миний бие мөн одоо эрдэмтэн докторуудын хамт та бүхэнд мэдээлэл хийх болно. 7 хоног болгон улсын хурлаар хэлцэж байгаа асуудлуудтай холбогдуулж бид мэдээлэл хийдэг байх болно. Ингээд өнөөдрийн гол мэдээлэл бол Үндсэн хуулийн 6-гийн 2-ийн гэдэг заалтын талаар ард түмэн даяараа давлгаж энийг эсэргүүцэж байгаа. Маш олон иргэний нийгмийн байгууллагууд, сошиал болон мэдээллийн хэрэгслүүдээр энэ асуудлаар ярьж байгаа, хэлцэж байгаа. Улсын хурлын гишүүд дүлийн дүн боргисоор л байгаа. Дөнгөж 2-р сарын өмнө тэд яаж гуйлга гуйж бүх асуудлыг шийднэ гэж ярьж байсан. Улсын хурлын гишүүний тангарган дотор Ард түмнийхээ хүсэл зориг тусгаар тогтмол гадар нутгийн бүрэн бүтэн байдлыг тууштай хамгаална гэдгээ бид тангаргалсан. Тэгэхээр юун сонгуул? Одоо хэд бол орон нутгийн сонгуулаар бодоод байна. Юун төсөв? Төсвийн тодтол. Үүнээс илүү чухал зүйл бол гадар нутгийн тусгаар тогтмол. Таван тусгаар тогтмолын хамгийн суур тусгаар тогтмолсон гадар нутгийн тусгаар тогтмол аюулд орчлоо гэдэг байдлаар Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүнд бид 7 сарын 2-нд бичиг явуулсан. Шаардлага хүргүүлсэн. Ард түмэн даяар энэ асуудлыг ярьж байна. Энэ үндсэн хуулийн 6-гийн 2 заалт дээр тайлбар өгөөч, засварлаач.
Энэ асуудал дээр иргэний нэгэн байгууллага сонгогчдынхаа төлөөлөлийг авч уурцаач. Ирх баригчид энэ тал дээр дөрвөтэй арга хэмжээг аваач гэдэг шаардлагыг 7 сарын 2-нд ирх барьж байгаа намуудад, засгийн газарт, ерөнхийлөгч, улсын хурлд өгсөн. Өнөөдөр хэрэглэх газраас, засгийн газраас хэрэглэх газрын одоо оюу эрдэнэ даргаас захидал ирсэн, ирсэн бичгэн дээр нь таны шаардлагыг хүлээж авлаа. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар 8 жил энийг хилцэх ёсгүй. А дагалт хуулиудад өөрчлөлт оруулахар бид ярьж байгаа гэж байна. Энэ хангалтгүй байна. Ядаж засгийн газрын зүгээс хариу ирж байгаа нь их юм. Их хурл ерөнхийлөгчийн хамгийн газрын зүгээс тагчид. Ирх баригчид энэ дээр хариуцлага тооцсон нь. Энэ янзаараа дүлий дүм байвал дараагийн шатанд бол энэ их хурл 6-гийн 2-оор ард түмний төлөө үндсэн хуулиар ийм аимшигтай дээрэм хийсэн бол улсын хурл тарах хэмжээний асуудал яригдана. Засгийн газар огтрох хэмжээний асуудал яригдана. Ингээд 6-гийн 2 дээр үндсэн хуулийн 6-гийн 2 дээр улсын хурл дээр яаралтай ажлын хэсэг байгуулаач. Иргэний нэгэн байгууллага эрдэмтэн мэргэдэг оролцуулж яаралтай энэ асуудлыг шийдэж ард түмэнд засаж залруулж хариу өгөөч. 3 дугаар асуудал бол өнөөдөр ээлжит бус чуулганаар улс орон тулгамдсан хамгийн ноцтой тулгамдж байгаа асуудлуудыг хэлцэх ёстой гэдэг асуудлаар энэ ээлжит бус чуулганаар үндсэн хуулийн 6-гийн 2 гэдэг энэ заалтыг ажлын хэсэг байгуулж авч хэлцээч. Хэлцэх асуудалд оруулаач гэдэг шаардлагыг та бидний зүгээс өнөөдөр өргөн барьж байна. Бичгийнхаа хариуг бид дахиад шаардаж байна. Ажлын хэсэг яаралтай байгуул гэдгийг дахин шаардаж байгаа илэрхийлж байна. Ингээд өнөөдрийн та бидний өвслээс ард иргэдтэй үндсэн хуулийн 6-гийн 2 болон холбогдох бусад заалтуудаар хэвлэлийн хурал хийж байгаа энэ заалтанд хууль зүйн ухааны доктор, мөнх сайхан доктор оролцож байна. Эдийн засгийн ухааны доктор, Баярхүү доктор оролцож байна. Мөн өнөөдөр Монгол Ардын Хувьсгалт намын удирдах зөвлөлийн гишүүн гүнжин там одоо бас оролцож байна. Ингээд та бүхэнд одоо мэдээллүүдээ өгсний дараа асуултанд чинь хариулахад бэлэн байна. За ингээд мөнх сайхан доктор. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол процессын хувьд хууль тогтоомжийн тухай хуулийг маш олон зүйл залтаар зөрчсөн. Агуулгын хувьд зөрчсөн. 6-гийн 2, 6-гийн 4 олон заалтууд байгаа. Энд дээр хуулиар яаж хулгай хийж болдгийг харуулсан. Төрийн нийтийн өмчгч. Төрийн нийтийн өмчгч гэдэг ойлголт ерөөсөө ямар ч эрх зүйд байдгүй. Төр гэдэг нь өөрөө эрх мэдлийг хэрэгжүүлэх, хуваан хэрэгжүүлэх байгууллага тогтолцоо. Төрийн өмч төсөв хөрөнгө гэж байна. Нийтийн өмч дундын өмч гэж байна. Тэгтэл төрийн нийтийн өмч гэж ийм ойлгомжтой ойлголтыг үндсэн хуульд хүчээр хийгээд, хууль тусаар хийгээд маш олон зүйл залтыг хийгээд өнцөөлийн цэцтэй энэ асуудлаа хандсан боловч огт авч хэрэгцээгүй. Энийг та нар юу гэж ойлгох вэ гэвэл 6-гийн 2-ыг уншаад, 6-гийн 1-ийг уншаад, 2-ыг уншаад яаж хуулиар хулгай хийж ард түмний эрх мэдлээс энийг холдуулдаг юм бэ гэдгийг хараарай. 6-гийн 1 дээр өчсөн байгаа. Байгалийн баялаг, газрын дээрх тоорх баялаг нь ард түмний мэдл гэж байгаа. Төрийн хамгаалалт нь байна. Тэгчээд энэ бол төрийн нийтийн өмч. Төрийн нийтийн өмч гэж дэлхийд байхгүй ойлголтыг нэс гаргаж ирсэн. Дээрээс нь Монгол улсын газрыг төрийн байгууллага гадаадын иргэн харьяалгүй иргэд аж ахуйн нэгжид ашиглуулж байна гэж байна. Энийг бол бүрнээр нь эсэргүүцэх ёстой. Одоо нэг аюултай юм занд хийж байгаа нь Монгол улс хүн амаа тоолдог. Монгол улс малаа тоолдог. Монгол улс газраа тоолоогүй маш олон жил болж байна. Монгол улсын газрыг гадаадын иргэн харьяалгүй иргэд аж ахуйн нэгжид эзэмших ашиглах нэрээр төрийн эрх өхийн хүмүүсийн гаруй үсгээр хичнээний эзэмшчин гэдэг нь өнөөдөр маш тодорхойгүй бас аюултай байдал очсон. Тийм учраас Монголын иргэдийн дэмжлэгээр эрхэм гишүүний санаачлахаар энэ Монгол Ардын Хувьсгалт нам энэ сүүлийн 4 жилийн санал асуулгынхаа дүнд юу гэж хэлсэн бэ гэхээр Монголын газар нутгийг тоолж үзье гэсэн. Хэдэн бидний мэдлэлд байна? Хэдэн үйл хөдлөх хөрөнгө нэрээр гадны иргэнд очиж юу? Монголын улсын энэ нийслэлийн олон гэр хороол ягаад тэлээд байхад энэ олон байшингууд яагаад хүнтэй байгаад байна? Энийг хэн эзэмшээд байна? Хятад хороолдод, Солонгос хороолдод хаан үүсээд байна? Тэр Монгол хүн гисгэж болох юм уу? Монголын газар тариалан засгийн газрын 131-р тогтоолоор газар тариалангийн ажхуйд нэрээр бэлчээрээс нь булааж аваад
Тэрийн тэгээд хідэн ажхаа нэгж, хідэн гадаадын хөрөнгө оруулалттай нэгж эзэмшээд байгаа юм. Уулуурхан 3099 лицензийн хідэн гадаадын хөрөнгө оруулалттай ажхаа нэгж эзэмшсэн. Хид дээр бид нас газрын хөлөө гიშ газар буу болсон юм бэ гэдэг тоолох ноцтой асуудал эхэлж байна. Тийм учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол яаралтай хийх ёстой. Босад бүх асуудлыг хойсон тавиад газар нутгийнхаа бүрэн бүтэн байдлыг эхэлт тоож дараа нь уучралцах ёстой гэж ингэж бодож байгаа. Энийг бол ард түмэн маш их дэмжиж байгаа учраас эрхэм хэвлэл мэдээлэх нь та бүхэн энийг олон түмэнд хөргөж хамтдаа хүчээр нэгдэх ёстой шүү гэж ингэж хэлж байна. За баярлалаа доктор та бүхэн. За та бүхнийхээ нүд хамаалан айлтгах. Та бидний өвсөд сонгуульд орохдоо ер нь сүүлийн 4-5 жил гол зориотойгоо юм нь энэ газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хадгалж үлдэх. А тэгээд энэ байгалийн баялаг дээр баталгаажсан үндсийн мөнгөнд тэмдэг төвөргөө хэвлэх. А монголчуудын бүтээн байгуулсан үйл хөдлөх хөрөнгө баялгаар баталгаажсан төвөргөө хэвлэх. Өвөгд дээдсэн үлдээсэн малаар баталгаажсан төвөргөө хэвлэх гэх мэт юм шинэ мөнгөний харийн мөнгө хүлэгчтээс тусдаа мөнгө санхүү татвын бодлого явуулах шинэ концепц гарга сонгуульд орсыг та бүхэн санаж байгаа бах. За мөн нэмээд хэлэхэд бид нар яагаад энэ 6-гийн хуулийг анхнаасаа эсэргүүцээд байна гэхээр энэ 6-гийн хууль дээр заавтар зохицуулагдж байгаа энэ байгалийн баялаг гэдэг юм байна. Өнөөдрийн хөрсөх баттуулга энийг бүтээгээгүй. 90 оны элбэг дөрж болон нөхдүүд бүтээгээгүй. Тэр байтугай их эзэн Чингис хаан маань ч энэ баялагийг бүтээгээгүй. Их хаан мод маань бүтээгээгүй. Энэ бол ерөөсөө цаанаасаа байгалийн тогтц. Тийм учраас бид нар энийг юу гэж үзэж байна гэхээр өнөө цагт амьдарч байгаа болон ирээдүйд амьдарч байгаа үр хүүхдүүдтэй бүгдийнх нь дундын юм уу хамтын өмч болгож үлдээх ёстой гэж хатуу байр суурьтай. Ингээ 2016 оноос шинэ үндсэн хуулийнхаа төсөлдөө үүнийг тодорхой заагаад бүх Монгол улс даяараа 3 удаа тойрч ард түмнийхээ саналыг авсан учраас маш их ихтэй ард түмэн юу үсэж байгааг мэдээд байгаа маа. Тэгэхээр эдгэр маань яасан гэхээр 92 оны үндсэн хуулиар ирэх биш бас Монголд алдчаагүй 400 гаруй ардын хурлын депутат 6-гийн 1-ээр ард түмний мэдлэл төрийн хамгаалалтанд гэж зохицуулаад 6-гийн 2-оор төрийн өмч гэж зохицуултыг орхисон байсан. Тэгэхээр бид нар юу үсчээсэн гэхээр төрийн өмчгэд орхисон байна. Өөрөө тухайн үеийн үеийн засгийн 1.6 жилийн настай засгийн газар 70 80 100 жилээр харийнханд өгөөд алдаад ах хуулийн цоорхоо үүсгэсэн байгаа учраас бүр засаад яг ард түмний өөрийнх нь дундын юм уу хамтын өмч болгоод тэгээд байн ард түмнээс асуух ёстой гэж тайлбарж явхад яг бид нар тэрийг тайлбарлангууд эсрэгээр нь төрийн өмч байсан буюу тухайн үед төр барьж байгаа үнээсээ мэдлэл байсан юм бүр нэмээд төрийнх нь харийнханд өгдөг, харийнханд тэрийг дэлхийн нийтийн дундын нийтийн өмч болгодог ийм бүр их орноосоо урвсан түүхэн гэмтрийг хийсэн юм аа. Тийм учраас энэ дээр ард түмэн тэнэг биш. Тэгээд хэдийгээр нэргүйсэн өнө хашгирч байгаа ч гэсэн бүгдээр ирэх биш. Тэг өөрсдийнх нь оршихуйн үндсийг хүндэж байгаа учраас Монголын ард түмэн маш их сэрсэн байна. А Монгол ардын хувьсалт нь бол таа бидний эвсэл тухайлбал одоо манай төлөөлөл болох Ганбаатар гишүүн байна. Үүнийг бариад ангиа бид хэд бусад улс төрийн хүчнүүд хөдөлгөөнүүдтэй эвсэж нэгдэж хамтарч энэ 6-гийн хуулийг заавал өөрчилж ард түмнийхээ дундын юм уу хамтын өмч болохын төлөө эцсийн хүртэл тэмцэнэ. За баярлалаа. За гүнжил том бус юм аа. Одоо за төлөөлөл. За ингээд би нэг базаад их товчхон хэлэх юм бол газар нутаг маань гадаадын интернетэд зарагдж байгаа сэтгэл их шаналж байгаа Монгол хүн болгон сэтгэл санаа зовж Монголын ард иргэдийг төлөөлж байгаа улсын их хурл энэ дээр дүлий дүн баригч аудитын байгууллагын дээр тагч шиг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд тагч шиг энэ асуудал дээр улсын их хурл дээр ажлын хэсэг байгуулад ярилцъя л гэж байгаа юм шүү дээ. Энэ эрдэмтэн мэрэгд иргэний төлөөллийн байгууллагуудыг оролцоод ярилцъя. Бид өөрсдөө хувьбараа гаргасан. Бид өнөөдөр өөрсдөө хувьбарыг хамаагүй одоо бас тулгаагүй шүү дээ. Ард түмний дундын өмч баяа гэдэг бол бидний хувьбар. 2 жил бид энэ талаар шинэ дэд үндсэн хуулиар ярьсан байгаа. Ингээд хуулийг ашиглаж ард түмний хүсэл зоригийн өдөөс үгүй гэж хэлж байгаа энэ эрх баригч нартай ард иргэд бид бас тэмцэх ёстой. Маск зүүж байгаа энэ яг маскын дээр бол 6-гийн 2-ыг бид эсэргүүцэж байна гэдэг энэ тэмдэглэгийг дэмжиж байгаа хүн болгон тавиасаа. Дээр нэмээд саяхан та нарыг долооч гээд сонгосон сонгогдхын төлөө юугаа ч хариглахгүй гууж гувчжээсэн нэр дэвшигчнэр луга утсаар мэйлэр даалгавар өгөөч. Ганцхан эрдэнтийн гишүүнд яриад ах юм. Гэж миний гишүүн хаа байна гэж жирийн иргэд маань шаардлага өгөөч. Ийм асуудлыг ярьж байна. 50 метрийн цаана өнөөдөр одоо хилцээр хийх. Хилцээр хийхин төлөө
асуудлыг ярихын тулд иргэний нэгэн байгууллагууд жагсаал хийж байна. Ордны хашааны үүдэн дээр энэ 6-гийн 2-оо засаач болооч гэж иргэний нэгэн байгууллага шаардж байна. 50 метрийн цаана. Яагаад энэ хүмүүс хүлээж авахгүй байгаа юм бэ? Энэ бол барьцаалагдсан төр засаг, барьцаалагдсан усыг хурлын гишүүд их байна гэсэн үг. Энэ дээр ард иргэдийг өмгөөлдөг, хамгаалдаг, төлөөлдөг хүн хүч байгаа. Бид энэ дээр ажлын хэсэг байгуулж асуудлыг ярих болно. Энд ашиглан хэлэхэд хэвлэл мэдээллийн салбарын ажилтнууд их оронч шударга байдлын төлөө нэгдэж, эвлэлдэж ажиллаж байгаа гэж би сонссон. Та бүхэндээ гүн их баярлалаа. Монголын ард түмний эрх ашгийг тангаргаар өргөсөн гишүүд хамгаалах ёстой. Асуултаа хэвэл хариулахд бэлэн байна. Дагалдах хуйлаар өөрчлөн тэрнээс өөр боломж байхгүй гэж бурхан тэнгэр үүлний дээрээс тушаагаагүй. Энэ ямар нэгэн зарлиг бишээ. 3 сая монголчууд хүсэж байгаа тохиолдолд үндсэн хуулийг өтөр дүргэн өөрчилж болно. Хуулийг ашиглаж ард түмний хүсэл зоригийн өдөөс үгүй гэж хэлэх явдал бол дарангуй л бол. Өөрийгөө хуульгээ бодцсон. Өөрийгөө хуулийн дээр төргээ бодцсон. Энэ сайхан дөнгө сарынхаа өмнө надтай адилхан ард түмнээс гуйлгуугаа явжсэн хүмүүс яаж төрөлд арилжж байна? Эднөөс ард түмэн эзэн гэдгийг ойлгуулах цаг болсон. Тэгэхээр ядаж саяны ярьж байгаа зүйлээ ажлын хэсэг дээр ярил л да. Ичгүй бол ядаж энэ саяны зүйлээ ажлын хэсэг дээр ард түмний өмнө гарч ирээд яриач. Яагаад нуугтаад байгаа юм? Ерөнхийлөгчд их хурлын даргад засгийн газрын ерөнхий сайдад гурвалд нь хандсан. Яг энэ дээр ярих юм бол их баригч нам болох төлөвт зэрэг ерөнхийлөгчийг шийдэж, ерөнхийлөгчийн талаас нь одоохондоо мэдэгдэл алга байна. Их баригч ингэж би улс төрийн тоглоом болгомооргүй. Энэ гурвуудаа хариуцсан тэр дундаа их баригчд бүр хамгийн том хариуцлагыг үүрэх ёстой. Өнөөдөр би ямар нэгэн хариуцлага яриаг байгаа шүү дээ. Уулзсан ширэн дээр суугаад яри ард түмэн энэ дээр санаа зовж. Эрдэмтэн мэрэгд иргэний нийгмийн байгууллагыг оролцуулаад ярилцъя. Үндсэн хуулийг өөрчлөх шаардлагатай бол энэ үндсэн хуульд өөрчлөлт оруулах журмын хууль шүү дээ, тийм ээ. Энэ журмын хуулийг 2 өдрийн дотор өөрчлөх болно шүү. Тэгэхээр эднээс хүсэл байна уу, хүсэл байхгүй юу? Ард түмнээ сонсож байна уу, сонсохгүй байна уу гэдэг л асуудал байна. За ингээд өөр асуулт байхгүй бол нэг зүйл хэлээд өнөөдрийнхөө уралдааныг өндөрлүүлээ. Сэтгүүл зүйн салбарын ажилтнууд та нартай баярлалаа. Бид өвөг дээдсээс энэ агуу их баялаг газар нутгийг өвлөж авсан гэхээс илүү хойч үедээ өвлүүлж баталгаажуулж үлдээх гэсэн хариуцлагатайгаар өнөөдөр Монгол хүн бол төрсөн шүү. Өвлж авсан би дураараа зарна гэдэг энэ төрд байгаа хэдэн лоовчдын үзэл бодлыг бид эсэргүүцэж байна. Та бүхэндээ баярлалаа. За ингээд өндөрлж байна. А чи чи ярих юм уу надаа? За. Захын маск аваад ярьч болно үү? Cool.